Янз янзаар л авч болдог. Би бол голчлон ингэж авдаг юм. А энэ мангал тагтаа мангал болохоор зэрэг ерөнхийдөө нөгөө таньдаа хэцүү болчихсон, нөгөө тэр дотор утлага явагдаад утаа хэцүү, нөгөө гашуурдаг. Тэгээ нөгөө тагтаа намаа харахгүй болохоор. Аа, бүр гавлын хоёр хуваачихдаг юм уу? Бид нар шууд загалмайн дээш доош нуг дараал нугасаад насаа авчихдээ шүү дээ. Ингээл үү? Тий. Ингээ авчир заа. Аа, за. За, ялангуяа би энэ нэг шарах аргыг нэг зааж өгье. За. Зүгээр энгийн боловч аягүй амархан. За, ингээд гиз дотор бүгдийг авчир. Аа, за. Ингээд авчир. Цэвэр авчиж шүү дээ. За. Ёстой энэ чинь амар юм байна. Анх удаа ингэж харж байна. Тэгэл ерөөсөө Загалмай яаж салж авах вэ? Загалмай. гэж байгаа юм шиг. Доогуур. Ингээд загалмай нь авчих шүү дээ. Ингээд. Аа, за. Хоёр талын хоёулыг авна. Тий, хоёр талын хоёулыг ингээд. Хамгийн бурхан. Том нь ч гэсэн яг ийм байх юм байна тий. Тий, том нь ч гэсэн адилхан. Яг хөө том загасны толгой хуваахад төвөгтэй л байдаг. Зүгээр жижиг тий, жижиг загаснуудыг ингээд Тасдаг шиг. А толгойг нь загалмайтай цуг авчт юм уу, зүгээр ихэнх тохиолдолд? Тий. Шууд нугасаар насаа авчдаг байхгүй. Аа, зөв. Аа, анхудаа ингэж аятайхан юм байна. Энэ гоё арга байна. Тийм ээ. Тий, би бол сур Тэгэхээр толгойг нь ингээд угаагаад Тийм байх. болоо. Тийм ээ. Зөвхөн энэ загсан дээр юм уу, ер нь юм уу? Ер нь юм байна. Ер нь. Аа, зөв. Одоо энэ сэрүүнүүдийг авах юм уу? Энэ ч бол авна авна. Эдний бол дандаа хайшлаа хайшлаад За, авчи авчи. Би яг өнгөцхөн хэсэг л юу яа. Бичлэг хийж байгаа учраас авчи. Нэгийг дуусгачих яг наадахаа. Оо, би хаач авчиж. Хаач авчиж. Тий. За, ингээд авчи. За, эднэрийг бол ингээ хайшлаад авчдаг ер нь бол. Аа, ингээд шууд гавчаар нь гавчаад бас шарч болох нь шүү дээ. Тий. Тэгээд ерөөсөө юу яачдаг. Хайчлаад авчвал амар л. Яг ер нь бол хайшлаад авна гэдээ ойлгоч. За, хурцаар авахд хэцүү. За. А юуг нь хайрсын хуулж авна шүү дээ одоо. Авна авна. Би яг шууд нөгөө загалмайг нь эхлээд заачихгүй. За. Тэгээ хайрс нь бол амархан шүү дээ. Одоо энэ бол хайрс цэвэрлэдэг юу байхгүй. За. Хутганы ч хэрэг баг. Хайрсын бүгдээр авчвал амар. Тий. Сая нөгөө үзүүлэх гэж. Үзүүлэх гэж юу ярьчлаа янзлуулчихлаа. Яг нь юуны сургалт маань жоохон усны л хэрэг болох гээд байж магадгүй нөгөө загасны загас цэвэрлэсэн учраас тий. Нүд бас байга байж. Байнга нэг ус байж байхгүй. Одоо хээр бас нуурын усанд угаад хүмүүс тий. Тий, хээр бол яг гол молын усанд угаагаад гол ирээд. Ингээд энэ миний Гиз мэт бол шууд. Аа, за. За, их гоё юм сурч авлаа. Баярлалаа. Яа, загасны хороо хэзээ тавигдах билээ. Явъя. Хэдийг барьж гэж цэвэрлэе. 6 сарын 14-нд тавигдах. 15. 6 сарын 15. Наадмаар тавьсан болоод би тий. Тэр бүжид үлээ. Яг шинэ 12 цаг өмнө. Хэдэн сар хүртэл лээ? Яг хөө загас болгоно янз янз зүйлтэй. Омол эдгээр зарим загаснууд бол 8 сарын 15-наас байх нэ.